Харин одоо үзэгч та бүхэндээ Европын паблик баскетбол клубтай 3 жилийн гэрээ байгуулсан Итүг Эрүүсүүд багийн давтлагч Спортын мастер их уулыг танилцуулгад бэлэн болоод байна. Түүний үед энэ сарын сүүлээр Европыг зарах юм байна. Монголын сагсан бөмбөгийн спортын шин төлөөлөл болон гарч ирж байгаа. Шилдэг тамирчдын нэг бол Итүг Эрүүсүүдийн давтлагч Төмөр Сүхий их үл юм а. Багасаа спортын сонирхолтой байсан тэрээр 3 дугаар ангиасаа сагсан бөмбөгийн спортоор хичээлж эхэлсэн бол сүүлийн 6 жил мэргэжлийн төвшөнд өрсөлдөн жилээс жил зур чадвар нь нэмэгдсээр байгаа лээ. Их үл 14 наснда сагсан бөмбөгийн спортын дэд мастер цолыг хүртсэн бол энэ жил спортын мастер цолын эзэн болоод байна. Миний анх сагсан бөмбөөр хичээлэх болсон шалтгаан яг багада нэг юм хөдөлгөөн төвхт байсан. Тэгээд манай аав нөө бүхэн сексэнд явуулдаг. Тэгээд үеийнхнээсээ жоохон өндөр байсан учраас анх сургуулийнхаа шгшээ огт дуудагдаа тэгээд тоглож гисэн. Тэгээд хүүхэд болгоны гадаа шийдэн дээр тоглосоор байгаа л ер нь дасаж дорлаа л тэгээд ер нь мэргэжлийн тамирчин болохоор шийдсэн дээ. Анх болохоор 40 дугаар сургууль сордог байсан. Тэгээд 40 дугаар сургуулиас шилжээд Итүгний лицей гэж байдаг. Одоо манай Итүг сургуулийн Итүгэн бүрэн дөнд сургуулийг төгссөн. Тэгээд ер нь анхнаасаа Итүгэн бүрэн дөнд сургуулиболохоор яг сагсан бөмбөгийн сургуульттай. Тийм учраас сонгоод ер нь ингээд багасаа тоглоо явчихсан гэсэн. Одоо 10 жилдээ спортын дэд мастер болж исэн. Тэгээд ер нь бол багасаа ах нартайгаа ингэж тоглодог байсан. Тэгээд тэр маань амжилт нь болоо да. Оюутны лигийн тэмцээн маань бас өндөр зэрэглэл зохион байгуулагдаж эхэллээ шүү дээ. Итүгний шигшээ багтаа хэрхэн бас орчив. За тэгээд Итүгний шигшээ багийн хамтар бас энэ жил оюутны лигийн авраг боллоо. Энэ талаараа бацгааж. Яг хоо тэгээд манай Итүг Эрүүсүүд багийн шигшээгийн хувьд бол анх 5 жилийн өмнө байгуулагдаж байсан. Тэгээд ганц ч удаа оюутны лигийн авраг гэсэн цол эрэгтэй баг маань бол авч үзээгүй. Эмэгтэй баг маань ерөнхийдөө авч ирсэн. Тэгээд яг хоо зориг гэх юм уу те. Яг анх орж ирж байхдаа энэ аврагын цомоо өөрөө тоглоод аваад багштай ингээд авчихсан гэсэн зорилго байсан. Тэгээд энэ жилийн үед бол тэр маань биелээд маш их бэлдсэний хүчиндээр аврах цолыг авсан байгаа. Оюутны лигийн тэмцээний финал Монгол Улсын их сургуулийн багтаа тоглосон шүү дээ. Чиний үед бас яг финалийн тоглолтод маш сайн тоглолтыг үзүүлсэн. За энэ талаар эргээд нэг дурсаач. Яг хоо Монгол Улсын их сургуулийн үед бол шонхроод нэлээд хүчтэй баг. Ер нь бол улирлаа ерөөсөө ганц таар тоглож байгаагүй. Итүгэн Мөстамт. Тэгээ ер нь бол тэр тоглолтод нэлээд манай баг байрлалцсан найрамдалт. Тэгээ ер нь бол нэлээд бэлдэж орсон. Миний хувьд бол хувийн бэлтгэлнээс нэлээд сайн хангагдсан. Тэгээ ер нь эхний хоёр үед ер нь ингээд оноогоо салгая гэсэн зорилготой гарч ирсэн. Тэгээд тэр маань ч болсон дээ. Одоо яг ямар системээр хийж гинээс хов хүнд болсон өөрийн гэсэн зохион байгуулалт байдаг шүү дээ. За би өглөөсөө шийдэлтийн бэлтгэл гэдэг ч юм уу тийм. Яг хоо миний хувьд болохоор яг багийн бэлтгэл нь бол мэдээж номер 1. Тэгээд өглөө ер нь хөвчлэн шийдэлт хийдэг яг сайн хэлсэн чиг. Өглөө яг энэ манай заал сол байдаг. Өглөө орж ганцаараа шийдэлт хийчээд тэгээд өдөр багийнхан бэлтгэл ороод тэгээд жоохон төмөр өргөдөг ч юм уу тийм. Тиймэрхүү байдалтай бэлтгэл хангадаг. Оюутны лигийн тэмцээнд оролцлоо. За мөн Монголын гоё дээдлигт бас Легасигээд оюутны шигшээ багийн хамтар оролцсон шүү дээ. Энэ хоёрын маань өрсөлдөө энэ үед яг юу гэж харав? Яг оюутны лигийн хувьд бол яг үеийн залуус ч юм уу те надаас нэг 3 4 ах залуучууд байдаг. Тэгээд тэднээсээ тоглоход илүү амар ч юм уу яг өөрийгөө яг нэг нээж өгдөг. Тэгээ гоё дээдлигийн хувьд бол ах нартайгаа ер нь бол өмнө 2 жилийн өмнөөс тоглож эхэлсэн байгаа. Тэгээд энэ хоёрын ялгаа нэх юм бол дээдлиг бол ялчгүй өндөр түвшний тамирчид байдаг. Америкаас болоо одоо олон улсаас импорт тоглогч нар ирдэг. Тийм учраас жоохон ялгаатай гоё дээдлиг нь жоохон хэцүү. Тийм байдаг. Тийм ялгаатай байгаа. Манай яг дээдлийн тамирчдын маань өрсөлдөөн хэр байна? Чиний хувьд юу гэж байна? Мэдээж одоо яг плей-офф эхэлсэн байгаа. Төв ургац танангаар тасын хөлгөөд хангаар гэсэн 4 баг шалгарсан. Тэгээд дээдлигийн өрсөлдөөн бол өмнөхөөс илүү ширүүлсэн байлаа. Тэгээ ер нь бол үнэхээр импорт тоглогч нар ч гэсэн айгүй сайн маш өрсөлдөө амар их ширүүлсэн байлаа ер нь бол. Чиний үед бас яг 35 дугаартаа тоглодог шүү дээ. Энэ 35 дугаарынхаа талаар бас ярилцвал. Энэ 35-ыг яг багасаа KD-г шүтж ирж исэн. Тэгээд ер нь сакс тоглоод яг мэрэгжлийн тамирчин ч юм уу те нэг гой том багт орохоор энэ номерыг авандаа гэсэн мөрөөдөлтэй байсан. Тэгээд
анх намайг Итүгүн их сургуульд ороход багш маань анхны өмсгөлөө 35 номертой би хэлэг багт өөрөө хэлчихсэн байсан. Тэгээд 35 өмсөд одоо хүртэл тоглож байгаа. Үлгэрлэн дээрэл авдаг тамирчин гэх юм бол Хасийн үлгүүд багийн Батбашны бэлэг бах маань ер нь бол тэр хасаа мотивашн аваад багасаа дэмжиж ийсэн. Тэгээ манай баг тоглодог байсан. Одоо энд байгаа Мөх Төвшин ах маань байна. Тэгээ Баттар бах энэ гураасаа л ер нь үлгэр дээрэл ер нь авдаг та. Монголын сагсан бөмбөгийн дээдлийг оюутны лигийн тэмцээнд амжилтаар оролцож байгаа тэрээр Паблик баскетбол клубтай 3 жилийн гэрээг үзүүлээд байна. Паблик баскетбол клуб нь шилдэг залуу тамирчдыг дэмжин Европ болон Азийн шилдэг багуудад зуучилж өгдөг байгууллага юм а. Намайг оюутны лигийн дондор Паблик баскетбол гэдэг агент Стефано Липский хүн надтай фэйсбүүкээр холбогдсон анх. Тэгээ яг хоо ингээ хүрээ дээрээ жинэ тэр гэсэн тийм саналаа тавьдаг байсан ч гэсэн би ингээд оюутны лигээ дуусгахыг гэсэн бодолтой байсан. Тэгээ ер нь оюутны лигээ дуусгачаад улам ингээд надтай бүр яг ингээд мэрэгжлийн төвшөнд харьцаад хэлсэн. Тэгээ тэр Паблик баскетбол гэдэг одоо тамирчдыг одоо зуучилж өгдөг агент Европын тийм том агент юм байлээ. Тэгээ миний хувьд болохоор одоо Европын 3 баг намайг сонирхож байгаа. Чекийн баг, тэгээ нэг Швейцарын баг. Тэгээд Seoul Samsung гэдэг Азийн KBL-ийн баг энэ 3 баг ер нь сонирхож байгаа юм байлээ. Тэгээ ер нь бол намайг одоо очиод яг даагаад авах юм бол сервис суулжуулагч. Тэгээд ер нь хичээх юм бол өөрөө бол Евролигийн том багт орно гэсэн зорилттой байгаа. Эхний 3 сараар ер нь бэлтгэл хийх маркаар явах юм байлээ. Яг хоо цалингийн хувьд гэх юм бол тодорхой хэмжээнд яг нууцын зээлхтэй байсан. Тэгээд нэг сэтгүүлчэд ингээд хаалт цохоолгосон тэгээд зарлцсан байлээ. Тэгээд яг хоо очиод багтаа сонгоод тэр бол тэр 8,000-аас 20,000 евро бол ерөөсөө миний хичээл зүтгэлтэй. Хинч зүгээр байгаа хүүхдэд маа гэд мөнгө өгөөд байгаад байхгүй. Тэгээд ер нь би сайн бэлтгэлээ хийж ийж, сайн тоглож ийж, тэндээ дэг журамтай, ёс журамтай байж ийж тэр цалинг ер нь авах байх. Тийм. Тэр бол мөнгөний тоо бол надад нэг чухал шүү дээ. Манай улсаас одоогоор 2 тамирчин бас яг олон улсын багт бол тоглосон. Нэг нь Монгол улсын олон хэмжээний мастер Санчир. За нөгөөх нь дөнгөж сая бас манай лиг дээрээ тоглож ирсэн тамирчин байгаа шүү дээ. Эдгээр тамирчтай ер нь бэлтгэл сургалт хийгээд эдгээр тамирчтаас бас туршлага хоригдох зүйл ер нь яг юу нээсэн гэж ажиглагддаг байна. Бас алдаа оноотоос олон юм байна шүү. Тэгээ яг хоо Санчирахын маань хувьд бол яг хоо Монголын яалчгүй урдаа барьдаг тамирчдын нэг тэгээд Филиппин улс руу импортлогдоод яг легонер тамирчнаар явсан. Тэгээд Санчирахын маань хувьд бол яг хоо анхны импорт тоглогч нь бол үнэхээр мундаг тамирчин те. Санчирахаас сурсан юм ч гэсэн их байгаа. Тэгээд Бат хоёрын маань хувьд болохоор багасаа Солонгост байсан. Бид хоёр нэг баг ч гэсэн тоглож үзсэн. Тэгээд KBL тоглоод яг Seoul Samsung гэдэг одоо миний явчих магадгүй багт ингээд тоглодог. Яг Азийг сайн тамирчдын нэг гэж би бас хардаг. Одоо ингээд сагсан бөмбөг тоглоход чиний сул тал за хамгийн одоо бус тоглогчдоос илүү тал чи яг юу вэ? Яг хоо сул тал гэх юм бол хүмүүс намайг нэг амархан шатдаг матгэл гэдэг юм байлээ. Тэгээд жоохон юм туранхай би физический тим юм гэдэг юм байл. Яг хоо миний хувьд бол тэр нь илүү даваа тал юм шиг санагддаг те. Яг ингээд нэг тоглолтонд хит шатаад орохоор ингээд илүү сайн тоглодог ч юм уу, илүү дайчин чанар гарч ирдэг. Тэгээ яг юм туранхай байгаа юм өндөр хөнгөн байгаа чанар нь ч юм уу олон тал тоглолт маань ер нь бол даваа тал болдог гэж ер нь боддог. Тэгээд гадны тамирчтай тоглохын тулд чиний хувьд яг юун дээр илүү төлхөө ажиллая гэж төлөвлөж байна өөрийнхөө? Миний хувьд гэх юм бол яг хоо Монголдо болохоор ингэж яг ийм физикийн хувьд бол болоод байгаа. Гадагшаа яг явах юм бол өндөр нуруутай тэгээ хүчтэй одоо булчингийн мас нэмсэн тийм тоглогч нартай ер нь бол Монгол явах хугацаанд илүү сайн ингээ бие хүчтэй ажиллаад ер нь бол бие хүчил хамгийн чухал юм уу гэж бодоод байгаа тийм. Одоо яг явах ажил маань яг ямар шатантай явж байна? Визний ч юм уу те? Ямар асуудлууд ирж байна? Яг хизээгээр яг Швейцарыг зорих гэж байна. Тий, өнөөдрийн үед би яг визнийхэн бүх материалыг хөөцөлтөөд очиж өгсөн. Тэгсэн чинь яг цаанаас нь ингээд хилцэн байлаа. Чехийн элчин бол ер нь бол мэдчихэлээ. Тэгээд одоо визний материал гарчих юм бол ер нь бол гарчна. Тэгээд цаанаас шууд миний онгоцны тийзийг өгөөл би ер нь бол 5 сарын 10 хэд ингээд явчих төлөвтэй байгаа. Хэлний бэрхшээлээс болоод бас амжилт гарах багийнхантай ойлголцоо тал дээр асуудал багшгүй. Чиний хувьд яг энэ тал дээр хэрхэн бэлтгэлтэй байгаа? Яг хоо тодорхой хэмжээнд өөрөө бол англи хэлийг маш сайн судалж байгаа. Ер нь бол англи бол олон улсын хэл олддог ч тий. Ер нь бол өөрөө судалж байгаа. Гэтэ бол яг төгсөн ш яг дундын ингээд ер нь саксны хэлгээ бол ойлголцоод явчих байх гэсэн төлөвтэй байгаа. Монголын сагсан бөмбөгт бас шинэ үе гараад ирж байна л да тий. Шарав жам цагаатын хүү бас Америкийн нэгэн улсаас сая тоглож байгаас Монгол улсад ирлээ. Чиний яг ингээ Монголын сагсан бөмбөгийн ирээдүйг яг хөвгөний үүднээс юу гэж харж байна?
Тэгээ манай анхны од маань одоо Монголдо яхад тодорхой хэмжээнд ирсэн байгаа. Тэгээд Америкт бэлтгэл хийдэг. Яг үеийн маань ч юм уу манай ах нараа дээд үеийн залуучууд ер нь бол байна л да. Одоо гадаадд байгаа Ананд маань байна. Одоо Марко, тэгээ Тайваны Байса, тэгээ манай багт байдаг. Очоодорхын төлгөөнгээд нулимжил Жакарта хот руу явсан манай багийн хамтрагч маань байна. Тэгээд ер нь бол инхи од, мөнхи од те ер нь бол дандаа ихэвчлэн метр 90-ээс өндөр гарцсан. Монгол улсын шигшээ багийн ирээдүйн Монголын ирээдүйн ер нь бол гэрэлтэй байгаа гэж миний хувьд бол үздэг. Бидний хичээл зүтгэл номер 1 хэрэгтэй гэж бас боддог. Асуулжуулагчийн талаар яриач яг Монголд яг хэн багшийн удирдлагаар эдийн хүртэл ингээд энэ амжилтыг гаргаад явж байна. Би бол анх бол яг энэ их сургуулийн зааланд бол яг бөмбөгч барьж үзээгүй те. Бөмбөгч нэг сайн барьж үзээгүй хүүхэд анх баяр цогт багш тэр иржсэн. Тэгээд одоо намайг өдөө зэрэгтэй өргөд ингээд одоо гадагшаа явах хэмжээнд хүртэлтэй. Дээдлийг тэгээ Монголын шигшээ багтаа дуудагдах хүртэл хамгийн сайн бэлдсэн АБВ гэдэг бүх үсгийн маань одоо зааж өгсөн хүн бол Монгол улсын шигшээгийн цуглуулагч Одонбаатарын баяр цогт гэдэг энэ хүн байна. Энэ хүн бол миний амжилттай бас ашигтай холбоотой эрхэм хүмүүс юм аа нэг. Яг хөө би бол итүгнээс өөр баг тоглож үзээгүй. Ер нь бол яг өөр нэг жижиг нэг тийм тэмцээнүүдэд тоглож ирсэн. Гэтэ итүг ерөөсөө клубэл ер нь өөр баг магт гихгүйгээр хувийн тамирчууны зорилго байгаа хэл та. Монгол улсынхаа шигшээ огт те яг ингээд топ тоглогч нь болоо тоглохын гэсэн хүсэл зорилго мөрөөдөл бол байдаг. Тэгээ итүг ерөөсөд клубээ бүр улам цаашлуулаа те. Оюутны бага дээдлигийн лигийн аврах ч юм уу тэр хүчээнд өөрөө гар бие оролцоо явах гэсэн хүсэл мөрөөдөл бас байдаг тамирчууны те. Итүгний их сургуулийн маань хувьд болохоор яг намайг бол ер нь эдийн хүртэл яг ирж дэмжиж ирсэн сургууль те. Миний фитнес маань бэлдэж өгч ирсэн, бэлтгэл их заалын маань бэлдэж өгч ирсэн те. Сэлэх бассейн ингээл сургуулийн төлбөрөөс ингээд 100 хөнгөлдөг ч юм уу те. Бүх юмыг ингээд дэмжиж өдөө хүртэл ингээд ирсэн сургууль бас яг багштай минь ялгаагүй миний гэр бүл шиг болцсон, миний гэр орон шиг болцсон. Итүг бүх сургуультай бас үнэхээр их баярлаа гэж бас хэлмээр байна. Roxy.